Йоо юу цан залуусаа тэгэхээр офсоор мэдчилж байна аа. За тэгэхээр анхан шатны хичээлүүдэд бүгдрийг нь яг дуусаагүй учраас бүгдрийг одоо яг ирэх хэдэн хоногт анхан шатны хичээлүүдэд бүгдрийг нь дуусна гэсэн зорилго тавьсан байна. Тэгэхээр өнөөдөр хичээлээр та нар юу заах вэ гэх юм бол одоо цаг буюу present simple. Present simple-ыг та нар өөрсдөө өдөр тутмын яриан дээр яаж эхлүүлж болох вэ гэсэн хичээлийг заах гэж байна. Let's go. За тэгэхээр present simple гэдэг нь болохоор яг бүх дүрмтэй айтхан маш олон хэрэглээ байдаг аахгүй юу. Гэхдээ би яг өнөөдөр зүгээр та нарт монголчлоод яг ингээд энгийн үед ямар хөө байдлыг хэрэглэдгийг зүгээр та нарт тайлбарлах гэсэн юм аа. Хамгийн ихнийх нь зуршил болсон зүйлс дээр болохоор present simple буюу одоо цагийг ашигладаг. За тэгэхээр эхлээд тайлбарлахаас өмнө манайхаа одоо цаг, одоо үргэлжлэж байгаа цаг гэсэн хоёр зүйлийг бити анураарай. Одоо үргэлжлэж байгаа гэдэг чинь I'm walking, эсвэл I'm teaching, эсвэл юу гэдэг чинь I'm talking гэх мэтчлэн би яг одоо ингэж нэгэд I am үйлдэг нь ing дээр байдаг шүү. А present simple буюу одоо цаг нь болохоор ямар юм бэ гэх юм бол яг эдгээр зүйлс байгаа. Эхнийх нь зуршил болсон зүйлс. Эхнийх нь жишээлх юм бол тэр тамхи татдаг. Тэр даг дөрөв гэсэн утгатай байхгүй юу? Ер нь бол даг дөрвөөр оршиж байгаа бүх үйлбэрүүд present simple буюу одоо цагаар явж байгаа. Жишээлх юм бол he smokes тэ? Тэр тамхи татдаг. Бүгдээр тэгээд өмнө үзчихсэн мэдчихэж байгаа бох тэ? He she it дээр болохоор заавалч үйлгэр нь s дээр байдаг. За яг энэтэй адилхан жишээлх юм бол he eats burgers every day. Тэр өдөр болгон бүр гэдэг. Бүр ингэ зуршил болсон, бүр донтцсон гэсэн утгатай байхгүй юу? Fast food нь донтцсон. Дараагийнх нь болохоор нэг зүйлс байнга давтагддаг бол яг энэ цаг яваа. Яг өмнөдтэй адилхан одоо нүг тэр дандаа бүр гэдэг гэсэн шүү дээ. Тэр нь болохоор дандаа давтж байгаас өдөр болгон давтж байгаа юм бол энэ дэр бас даг авдаг байхгүй юу? За энэтэйг адилхан ямар нэгэн жишээ гэх юм бол тэр унтахаас өмнө дандаа уйлдаг гэдэг ч юм уу. За яг арай жоохон муухай үйлбэр. Гэтэл яг энэтэй адилхан дахиад нэг үйлбэр хэлэх юм бол тэр ажил дээр ирэх болгондоо унгадаг гэдэг ч юм уу. Бас дахиад муухай үйлбэр хэлчихлээ. За whatever. За энэ дэр яг ном дэр гарч идэх жишээнүүд нь юу байдаг вэ гэх юм бол богоо нь өдөр болгон 5 цагт ирдэг гэдэг ч юм уу. А тийм тэр давтамж нь болохоор байнга давтагддаг гэдгээр хүмүүсээ заавалч өдөр болгон давтах шаардлагагүй. Үйлбэр дээр орж байгаа жишээлх юм бол the train arrives at 5 a.m. every day. Тэ өдөр болгон богоо 5 цагт ирдэг гэх юм бол every day гэдэг та нар давтамжийг нь өөрчлөөд цагийг нь өөрчлөхгүй байж болно. Жишээлх юм бол the train arrives at 5 a.m. every Monday. Нэгд өдөр болгон every week 7 хоног болгон every month сар болгон every year гэдэг ч юм уу тий every 10 years 10 жил тутамд дандаа ирдэг гэсэн нэг тиймэрхүү утгатай болж байгаа хөөхгүй. Тийм учраас давтамж нь гэх юм бол заавалч өдөр болгон байх шаардлагагүй. Гэхдээ ард нь тэр every morning, every day, every week гэсэн иймэрхүүгээр илтгэж явах хэрэгтэй хөөхгүй. Тэр ажил дээр ирэх болгондоо унгадаг гэсэн тиймэрхүү үйлбэр та нар яаж орчуулах юм мэдмээр байх юм бол he farts every time he comes to work гэж болох юм. Fart гэхээр унгах гэсэн утгатай хөөхгүй. Шинэ үг сурсан уу? За дараагийнх нь юу вэ гэх юм бол зааварчилгаа өгж байгаа үедээ дандаа present simple-ийг ашиглах ёстой. За энэ чинь яг ямар хуу зааварчилгаа гэдэг юм бол одоо нэг цагдаа нар юу гэдэг вэ? Гараа дээшээ өргөх гэдэг дээ шүү дээ, тэ? Put your hands in the air эсвэл тийм put your hands in the air. Тэгэнгүүт үйлбэрийн энгийн бүтцэн бүгдээр мэдэх бах. Subject, verb, object гэж явдаг, тэ? Үйлбэр эзэн, үүлэг, үйлдэл гүйцэтгэсэн мэдээлэл. Жишээлх юм бол I love you. Зааварчилгаа өгж байгаа үед эсвэл магадгүй анхааруулга өгж байгаа үед you гэсэн эсвэл одоо subject нь байхгүй зүгээр шууд үүлүгээр хэлдэг байхгүй. Тэгээ үүлүг нь хувирахгүй, ing орохгүй, өнгөсөн цаг орохгүй зүгээр л одоо цаг дээр дандаа байна гэсэн үг. Окей. Жишээлх юм бол close the door, хаалгаа хаа. Put your hands in the air. Эсвэл одоо зааварчилгаа өгж байгаа үед how do I go get to Сүхбаатар Square? Би Сүхбаатар талбай руу яаж явах вэ гэх юм бол go straight then turn right. Чигээр явж хагаад баруун эрэг гэдэг ч юм уу. Ингэж байгаа болохоор чи чигээрээ яваад чи баруун эрэг гэсэн you гэсэн subject бол эсвэл одоо үйлбэр эзэн бол хэрэггүй байгаа. Тэгэхээр зааварчилгаа өгж байгаа үед эсвэл анхааруулга өгж байгаа үед. Дараагийнх нь болохоор бүгдээрээ conditional гэдэг үг сонсч байсан уу? Conditional гэдэг бас дүрэн байдаг хөөхгүй. Тэр нь болохоор хэрвээ гэсэн утгатай. Тэгэхээр хэрвээ эсвэл тэгэх үед гэсэн иймэрхүү үйлбэрийн бүтцүүд байгаа үед болохоор present simple буюу одоо цагийг ашигладаг болдог. Энэ нь юу гэх юм бол байнгын үнэн тэгвэл тэгдэг гэсэн иймэрхүү үйлбэрт багтдаг хөөхгүй. Жишээлх юм бол if you heat water it boils гэдэг ч юм уу тий. Усыг халаавал буцалдаг. Тэгэхээр байнгын үнэн гэсэн утгатай. Усыг 100 градусд халаах болгонд ус нь өөрөө буцалдаг гэж одоо яг байнгын үнэн үйлбэр хэлхийн тулд тохор энэ одоо цагийг ашигладаг байгаа. Яг энэ тайлбар дахиад нэг жишээ хэлэх юм бол бороо орох үед зүлэг нордог гэдэг ч юм уу. Тэгэнгүүт the grass gets wet when it rains. Эсвэл when it rains the grass gets wet тэ бороо орох үед зүлэг нордог гэх мэтчлэн. Хэрвээ саний үйлбэр жоохон хэцүү байх юм бол зүгээр байнгын үнэн байгаа үйлбэрүүдэд энэ зүйл нордог гэж ойлгочихсой. Окей. Жишээлбэл бол water boils at 100 degrees тэ ус 100 градусд буцалдаг. Water freezes at 0 degrees гэдэг ч юм уу тэ.
ус болохоор 0 градуст хөлддөг гэж мэдчихлээ. Иймэрхүү байдлаар ингэж present simple-ийг бүгдээрээ өдөр тутмын амьдрал дээр хэрэгжүүлж болох нь байна. Эхнийх нь болохоор байнгын үнэн, дараагийнх нь дандаа давтагддаг зүйлс, дараагийнх нь болохоор зуршил болсон зүйлс, тэгээ дараагийнх нь болохоор зааварчилгаа өгж байгаа үед эсвэл анхааруулга өгж байгаа үед гэсэн иймэрхүү хэрэглэн үүдэн. За энэс ойлгомжтой дахиад ганц хоёр байгаа ч гэсэн бүгдээрээ анхан шат учраас тэдрийг бүгдээр ингэ мэдэх шаардлагагүй. Та нар төвшин төвшингийнхаа хэмжээнд тэр дүрмүүдээ бол сайн мэдж яхад яг эхлээд тэдрийг баттгдсан байгаа үед дараагийн төвшнийхаа зүг мэдээллийг бол олох боломжтой байдаг шүү. Окей. So бити яраарэ одоо хийх гэсэн юм зүгээр хийгээд урд зах юмдаа л аягүй сайн анхаарал яваарэ. Окей. Бүгдээр ингэ нэг дор мэдэх ямар ч шаардлага байхгүй. Окей. За тэгэхээр манайха танхимын сурвалж одоо эхэлсэн байгаа танхимын сурвалж одоо явагдаж байгаа дараагийн хэлэлт одоо 21-нээс бүртгэл эхэлнэ. Тийм учраас тэр бол тэрнээс өмнө бүгдээрээ төрүүлээд бүртгүүлж болох байгаа шүү нэгсэн тоо. Яагаад гэвэл энэ удаад анхан шатны ангиуд нь дүүрээд зарим ангиуд нь бүр ерөөсө пиг болоод дахиж хүүхэд авахгүй гэд бид нэр айгүйх өгөө гэж хэлсэн. Тийм учраас бүгдээрээ эртхэн шиг суудлаа захиалаад бүртгүүлээрэй. Окей. Тэгэхээр бүгдээрээ намжилт үсэй. Дараагийн анхан шатны хичээл дээр уулзцгаа. Тэгээд энэ анхан шатаа бүгдээрээ сайхан дуусгаад анхан дунд чатруу орох байгаа шүү. Окей. За see you guys later.